За, бид хэд өнөөдөр Amish хүмүүсийн дэлгүүр орох гэж байна. За, өнөөдөр дэлгүүрт нь очиод, тэгээд маргааш нь болохоор тэр Amish хүмүүсийн тосгонд очноо. Тэгээд та бүхэнд бас сонирхолтой сонирхол байх байх гэж бодож байна. Тэгээд тэдгээр хүмүүсийн нөгөө нэг юу, цэцгийн тос, за, юу л байдгийг, тийм ээ, хүнсний бүтээгдэхүүн өөрснөө ингээд яг тэр гар аргаараа боловсруулад, тэгээд тэр үнийгээ зардаг гэсэн. Магадгүй жоох үнэтэй байж магадгүй, зүгээр сонирхож үзье, тий. Тэгээд Amish хүмүүс өөрснөө ингээд зараа зогсож идэг гэсэн. Тэгээд болж өгвөл, тийм ээ, бас бичлэг хийхийг бодъё. Бас улаан цай бас хүмүүс рүү бас камер харуулчаад бичлэг хийгээд байх бас эвгүй л байх. Гэхдээ өөрснийгөө авч байгаа юм шиг болж байгаад Amish хүмүүсийг ер нь нэг хальт харуулчих. Тэгээ ихэнх нь мэддэг бах, тийм ээ. Тий. Лаа лаа асаадаг гэдэг байгаа шүү дээ. Тий. Лаа асаадаг. Тэр тосгондоо бол ер нь тэгдэг гэж байна. Лаа асаадаг. Яг л тэр нөх хуучин яаж хүмүүс амьдардаг вэ? Яг тэр тэргүүрээ амьдардаг. Утас байдгүй хаа, утас бас хэрэглэдэггүй байхад бид нар. Тий. Америкт үзэх юм ихтэй юм уу? Сонирхоод явах газар бол зөндөө л байна. Тий. Миний бас нэг хүсэж ирсэн газар, би даанч очиж чадсангүй. Тэр нь болохоор нэг Марк Твений хотод очиж, тэ, зохиолч Марк Твений Питтсбург хотод очиж үзье гэсэн зүгээр бодол байсан. Тэгээ хүмүүс нэг тийш нэг тэгээд сонирхож явдггүй юм байлаа. Зүгээр миний хувьд бол айгүй сонирхолтой байсан, тийм ээ. Тийм, тэгээд яг хаа боломж гарвал, тэгээд дараа ирэх юм бол заавал тэр Питтсбург гэдэг хотод очно гэж бодож байгаа. А замын хувьд гэх юм бол энэ зам бол их гоё зам байна. Тийм ээ. Гэхдээ ер нь Америкийн зам миний бодож ирсэн шиг тийм сайн зам бас биш байна. Тийм байна. Хот хоттой. Тэгээ хот хот өөр байна. Тийм байна. Шинэ хот гоё замтай. Тийм. Тийм. Тэгээд нөө дулаахан одоо мужи улсуудын зам бол аюу сайн байдаг гин. Хагарч эвдрээд байх нь аюу ховор. А яг энэ Чикагогийн зам, за, миний мэдгээс энэ Филадельфи орох зам мам бол за манай замтай л ер нь адилхан юм дүү гэдэг чи буруутахгүй бах уу. Тий, арай. Тий. Гэхдээ нөө хүлээс нөө хүлээлтээс арай өөр байсан гэхүү. Тэ. Америкээр лаг замтай байх гэж бодсон. Японы зам ч юм уу, бүр тэр утга Хятадын зам ч их гоё штэ. Амар шин зам тавьчихсан болохоор, тий. Хятадын зам, Европын замыг би бас мэднэ. Европын зам бол үнэхээр гоё. Би бас яг тийм байх гэж бодсон чинь бас тийм байдгүй юм байна. Гэтэ ерөнхийдөө мэдээж сайн замтай л да, яг нэг иймэрхүү зам бол, тийм ээ. Тий. Тэгээ зүгээр ийм зам муу зам бас байдгийн байлээ. Тэгэл замаа засна гэж бас засвар хийж जैन тэгэл бас замуудаа хаацсан, нэг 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 хаацсан тиймэрхүү замууд бас байдаг юм бэл. Яа, нэг иймэрхүү байна. Муу замтай газар гарахгүй нэ. Муу замтай гэдэг баха ярьсан чинь Зам хайгаад байгаа юм. Тий, муу зам. Муу зам энэ. Бичих гэдэг, тий. Бүр нэг тийм байд. Тий. Гайгүй шүү. Байггүй, байггүй. Тэр биш. Муу зам. А Америк өмөрч байна. Америк өмөрч байна да. Би үзсэн шүү гэл. Харсан шүү. Би харсан шүү. Явсан шүү. Чи надад дандаа гоё замаар явуулаад байна. Яа. Тийм байт. Амар. Муухай зам гарна. Гарах уу? Тий. Симбата усаг. Яа. Яа гэлөө. Энэ хараад би ийм л байсан дуртай төгөө. Энэ өстой амар. Ийм л өстой жинхэнэ байсан чи энэ байхгүй. Сүүн тэр дээр үе. Тийм байна. New Town. New Town downtown. Аа. Хуучин барилгууд нь болохоор ингээд айгүй жижигэн жижигэн юутай те, өрөө нь их жижигэн жижигэн байдаг юм байна. Тэгэл оо энэ хараа дээр юм байсан биз дээ. Гоё юм уу? Тэр тэг нэг фаны фаны юм гарах шүү. Тэг энэ хараа. Тэг яг энэ хараа. Та. Би энэ дотор аймш хүмүүсийг олж харсан Энэ хараа энэ байна. Аа. Аа тийм ээ тэ. Тийм ээ. Тийм ээ. Бүр ойроос нь авч болохгүй. Том брэд Джейсон даа. Тэр ус мөсөө тэр сахар махлан тэ. Бүр Аха. тийм ээ. Ямар том шош вэ? Шош юм уу? Би шош. Аа биц гинэ. Мөн байгаа үстэй. Тийм ээ. Аа, эдгээр чинь одоо ямар ч тийм ээ. Гоё гоё харагдаж байна. Айгуу гоё. Тийм ээ. Шош их иддэг гэсэн нэр үнэхээр шош их иддэг юм. Тийм. Баян шүн харагдаад байна. Наа. Энэ баян шүн. Хараа. Тийм байна. Энэ бол цол Hello. Эндээс юу вэ? Би Шар тус шиг. Аа. яг энэ энэ Параш яг энэ төрлийн нөгөө Jerky. Anything else? Can you put the chicken breast? Yes, I can. Get three of them. Хотосод явж ин да. Одоо яг жинхэнэ сургууль тавьж ин да. Одоо за Вашингтоны хүмүүс. Тэгээ бид хоёр хугацаа байгаагүй учраас